Отхон дүү энх туулдаан энэ ертөнцид ирсэн баяр өдөр төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе гэж ах эгч дүүнраас нь гэсэн хүндэтгэлийг зориулахаар залгаж байна. Халиран халиран Байна. Баян самбар энэ сайхан өдрийн мэндийг хүргэе, энх туул мөн үү? Бай. За их тулдаа юуны юм энэ ертөнцид мэндэлсэн энгүй эрхэм баяр өдөр энэ хорвоод ирсэн эрхэм сайхан дүүрэн өдөр төрсөн өдрийн төгс өдөр гал халуун баярын мэндийг юуны юм өргөе. Баярлалаа. За гэнтийн мэлэг сэтгэлийн цацал удастаа мэндчилгээнээс тантай холбогдож байна. Танд мэндчилгээ ирсэн байна. Хаанаас хэний сэлгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Ихчээс юм болов. За алаг хорвоод би аз тайнагэн амьдралд гүнгэлэхэд аргадуулах дүү тэнэгэн аз жаргал минь болсон чамдан амьдралд нь сайхан мөхний дээдийг хүсье. Уужим тал зэцгэрэн гойдог шиг ухаантай дүүгэрэн их чах нар нь үргэлж багаргаж явдаг шүү. Эрхэм сайхан дүүгийн минь үл сансан 9 зан өсөл дандаа сэтгэжлэн бэлэн бадарч байх болдогоо. Намуухан дөлгөөхөн монголжингоо дөрөхтэй хөний төлөө гэсэн халуухан сэтгэлтэй хатан бүүгээ дөлгөөхөн аажтай хайрлан эрхэмлэхгүй байхын аргагүй. Хамгаас эрхэм хайлан отхон дүү инх тулдаа орчлон дэрсэн баяр өдөр дэрсэн өдрийн баярын мэнд хүргэе. Хайртай шүү, сайхан баярлаарай гэж ах эгч нараас нь гэсэн хүндэтгэл бэлэг иржээ. За. За тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдсан үлдэж байна. Эрхэм сайхан ах эгч нартаа зориулан хэлэх сэтгэлийнх нүгийг энэ мөчөд сонсъё. А танаас баярлалаа хэрэг юм байна. За тэгэлгүй яах вэ? Тэгээ нэгэн сайхан дуун цацлыг танд зориулсан байх шүү. Утсаа салгалгүйгээр уран бүтээлээ хүлээн аван шимтэн сонсоорой. За. Сарвал тал цэцгэрэн гойдог шиг хөөрхөн дүүгээрэн бид гойдог. Дүүдэн зориулсан бидний шүлэг үгүйсэх аргагүй амьдралын минь өөдөд эрдэн чимэн юм шүү. Амьдралын минь аз жаргал чамдаа маш ихээр хайртай шүү дүүмэн. Энэ хорвогийн хамгийн сайн сайхан бүхнийг дүүдээ. Дүүгийн хийгэрвэл амьдрал өрөөнгөөсэй. Халиран халиран туулдаг чиг гэлээ хайраар зөөлрдөг хорвоо шүү дээ. Хайрлан хайрлан амьдранда харанхуйг гүйсээ дүүтэл юм чиндээ. Дүүлэн дүүлэн нислээ чиг гэлээ дүүгийнхээ хараас л холдсонгүй дээ. Дүүрэн дүүрэн амьдранда дүнсийгүүд би нутагтай юм чиндээ. Хүүхэд насны эгдэхин дурсамжийг цагийн урсаж сарнах билээ. Хүний дэдэд байхаар заяасан цагаахан сэтгэлтэй энхрийн дүүмэндээ. Холын шууд ирэх цагаар хүслийн алсад цэцгэс дэлгэрнэ. Хүмүүний зянд өргөн хөргөж хонгорхон дүүмэн чи ирсэн. Гэгэн жаргалтай он жилүүдийн гэгэвчээр дуссан наран билээ. Гараас чинь хөдлөөд орчлонг таниулмаар ганцхан насны минь гэрэлтэй дүүмэн билээ. Аргадаж хайрладаг зангаан их чахан битүүхэн нуудаг юм шүү. Амьдрал гэдэг хатуу төвчээний аяыг нь олуулгал гэсэн юм шүү. Чамайг тэрэх наран чиний мөг чахын сэтгэл юм шүү. Хорвоод ганцхан дүүмэн өөрхөн эрхэмлэл дүүмэн чи үргэлж биднийхэн эрхэмлэл нялхааран юм шүү. Чамдаан зориулсан эрхэм сайхан сэтгэлийн төрлөг маань жаргал өрөөлөөр дүүрэн байх болдгоо. Дүүмэн дандаа дурсамж дурддгалаар дүүрэн жаргаж цалигж яваарай. Эрхэм сайхан дүүдээ хамгаас ихээр хайртай чи минь бидэндээ үргэлж нялхааран юм шүү дүүмэн. Хаврын ногоо өндих цаг шиг халуухан зүрхэнд дүүмэн нялхаараа. Инги зөөлөн альтай юмсан ээжийнхээ хайрыг өвсөн юм чиндээ. Хүүхэд дэдэд байхаар заяасан цагаахан сэтгэлтэй энхрий дүүмэндээ. Хүүхэн насны эгдэхэн дурсамжийг цагийн урсаж сарнах билээ. Хүний дэдэд байхаар заяасан цагаахан сэтгэлтэй энхрий дүүмэндээ. За танд болон таны амьдрал гэр бүл нарт ертөнцийн дэлгэр дэгш дүүрэн бүхнийг дээдлийн өрөөн хөсөө дурсамж дүүрэн сайхан баярлаараа та баяртай. За баярлалаа. Баярлалаа та. За сэтгэлийн сайхан бүлгийг эрхэмлэн зориулсан гэгч ах нарт энэ ертөнцид байж болох хамгийн эрхэм нандин тансаг жаргал бүхнийг өрөөн байж хүсье.